Монголд Үндэсний лотерей. Сайн байцгаана уу, үзэгчид та бүхэнд оройн мэндийг хүргэе. Үндэсний лотерейн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Үзэгч та бүгдийг азын тэнгэрээ байх болтугай. За, ингээд кноп дараад эхлэхэд үзэгч та бүгдийн анхаарал бол дөрөв дэгийн тохиролд анхаарлаа хандуулж байгаа байх аа. Дөрөв дэгийн тохирол маань тэгээсийн хооронд та бүхэн 6 тоо 4 тоо сонгоод сонгосон 4 тоодоо энэхүү 3 машины аль нэг дээр гарч ирэхэд та азтан болох боломжтой. Та хэдэн төгрөгөөр оролцож байна, тэрхүү мөнгөн дүнд тань бооцоо болон хөлсөх боломжтой гэдгийг та бүхэнд сануулъя. Та ахиухан мөнгөөр оролцоод таны сонгосон 4 тоодоо энэхүү 3 машины аль нэг дээр гарч ирэхэд та тэрхүү мөнгөө 500 дахин, 1000 дахин, 2000 дахин өсгөө авах боломжтой юм шүү. За, тэгэхээр үзэгч та бүгдийн анхаарал бол дөрөв тээгийнхэн тохиролд нэлээн идэвхтэй анхаарч байгаа байх. За, тэгээсийн оронд та бүхэн дөрвөн тоо сонгоод сонгосон дөрвөн тоо тань өөрийг тань азтан болгож, за, саятан болгож таны амьдралыг тодорхой хэмжээний хувь нэмрээр өөрчлөх болов уу гэж би хувьдаа бодож байна. За, та бүхэн машиныхаа арлын дугаар буюу за магадгүй төрсөн он сар өдөр буюу өөрийнхөө азтай гэсэн тоонуудаараа магадгүй утасны дугаарын сүүлийн дөрвөн орон ч байдаг юм уу, тэрхүү дугааруудаараас оролцох боломжтой юм шүү. Таныг азын тэнгэр ивээх болтугай, аз түших болтугай, үндэсний лотерейн бурхан ивээгээ. За, ингээд нэгдүгээр зэрэг онжирын машины азын дугааруудыг хамтдаа харцгаая. 8 3 7 1 8 3 7 1 83 71 гэсэн азын дугаар гарч ирлээ. 8 3 7 1. Ингээд та бооцоогоо 500 дахин үржүүлж байна. Хоёрдугаар зэрэг онжирын машин дээр 5 тэг 2 9 5 тэг 2 9 50 29 гэсэн азын дугаар гарч ирлээ. Ингээд та бооцоогоо 1000 дахин үржүүлж байна. За, нэгдүгээр зэрэг онжирын машин дээр тэг 5 8 8 тэг 5 8 8 05 88 гэсэн азын дугаар гарч ирлээ. Ингээд та бооцоогоо 2000 дахин үржүүлэн авч байна. 2000 дахин үржүүлэн авч байна. За, ингээд үргэлжлүүлээд 6 тэгийн тохиролд анхаарлаа хандуулцгаая. За. Тэгээсийн оронд та бүхэн 6 тоо сонгоно. Сонгосон 6 тоотой энэхүү тавцан дээр гарч ирснээр та азтан болох боломжтой. За, эхний 2 тоо таарад 1500 төгрөг, 3 тоо таарад 15,000 төгрөг, 4 тоо таарад 150,000 төгрөг. За, 5 тоо таарад сая 500 мянган төгрөг, 6 тоо таарах юм бол та 50 сая төгрөгийн азтан болох юм аа. Хамгийн эхний азын дугаар 8 гэсэн тоо гарч ирлээ. 8 гэсэн тоо гарч ирлээ. За, тэгэхээр 6 тэгийн тохиролд бол тэгээсийн хооронд 6 тоо сонгоод сонгосон тоо тань яг энэ дарааллын дагуу байх ёстой. Эхний тоо 8, хоёр дахь азын дугаар 1 гэсэн тоо гарч ирлээ. 8 1 8 1. Ингээд та 1500 төгрөгийн азтан болж байна. 8 1. За, 3 дахь тоо гарч ирснээрээ та 1500 төгрөгөө 15,000 төгрөг болгоо өөрчлөх юм аа. За, 7 гэсэн тоо гарч ирлээ. 8 1 7. 8 1 7. За, үзэгч та бүхэн төрсөн он, сар, өдөр, за өөрийнхөө бэлэгт сайн өдөр, азын дугаараар танд ивээлтэй тоо, за магадгүй төрсөн утасны дугаар байдаг юм уу, машины арлын дугаар гэх мэтчилэн өөрсдийнхөө азын гэсэн дугаарыг мөн үндэсний лотерейн нэвтрүүлгийг байнга үздэг бол та бүхэн бас магадлалын онолоор за энэ тоонууд их гардаг гэдэг үүднээс ч юм уу оролцох боломжтой юм шүү. За, ингээд дөрөв дахь азын дугаар 4 гэсэн тоо гарч ирлээ. Тав дахь азын дугаар 8 гэсэн тоо гарч ирж байна. 8 1 7 4 8. Ингээд та сая 500 мянган төгрөгийн болзлыг хангасан байна. За, ингээд 6 дахь тоо тэсийн хадан хүлээж байгаа байх аа. 6 дахь тоо маань 50 сая төгрөг болгон өөрчлөхөөр гарч ирж байна. За, 5 гэсэн тоо гарч ирлээ. 8 1 7 4 8 5 8 1 7 4 8 5. За, ингээд магадгүй эхний тооноосоо зөрсөн байвал сүүлийн тоонуудаа тулган хараарай. Сүүлийн тоо чинь 5 8 4 7 1 байх юм бол бас азтан болох боломжтой юм шүү. За, ингээд үргэлжлүүлээд 6:42-ийн тохиролд анхаарлаа хандуулцгаая. 1-ээс 42-ийн хооронд азын дугааруудыг та бүгдэд харуулж байна. Дарааллын дагуу 1 2 3 4 5 6 гээд дарааллын дагуу 42 хүртэл байна. За, ингээд маш сайн харсан бол тоглолтод оролцуулъя. 1-ээс 42-ийн хооронд 6 тоо сонгоод сонгосон 6 тоотой энэхүү тавцан дээр гарч ирснээрээ та байрал дараалал харгалзахгүй энд тэндээ орсон байж болно. Ингээд та 120 сая төгрөгийн азтан болох боломжтой болж байгаа юм аа. 120 сая төгрөгийн азтан болох боломжтой болж байна. За, ингээд бүгдээрээ тоонуудаа харцгаая. Хамгийн эхний азын дугаар 19 гэсэн тоо сонгогдон гарч ирлээ. 19 19 тоо сонгогдон гарч ирлээ. За, хоёр дахь азын дугаар 33 гэсэн тоо сонгогдон гарч ирж байна. 19 33. Үзэгч та бүхэн нэгэн зүйлийг сануулхад үндэсний лотерейн нэвтрүүлгийн за төв офис маань Туул рестораны чанх хүртэл байрлаж байгаа. 2 дөрөв хагас өдрийн 17 цагаас үзэгч та бүхэн зочноор ирж оролцон суугаад өөрсдийнхөө азын дугаарыг тулган харах боломжтой. Та бүгдийн нүдэн дээр та бүгдийн. Энд хамт оролцоотойгоор нэвтрүүлгээ бэлтгэн явуулдаг үндэсний театрын нэвтрүүлгийн хамгийн шударга та бүгдийн ямар ч хүн азтан болсон та бүгдээ бас бүх хүмүүсээ бас азтан болгохын төлөө зорж байгаа үндэсний лотерей, дэлхийн лотерей монголчуудаа. За ингээд 19, 2 дахь тоо 33, 4 3 дахь тоо 4, 4 дахь тоо 37 гэсэн тоонууд гарч ирсэн байна. 4 тоо таарснараа та 20 мянган төгрөгийн азтан болно. 5 дахь тоо 28 гэсэн тоо гарч ирлээ. 5 тоо таараад та 900 мянган төгрөгийн азтан болно. 19, 33, 4, 37, 28. За 6 дахь газрын дугаар 120 сая төгрөгийн азтныг тодруулахаар 6 дахь газрын дугаар маань эргэлдэн бууж ирж байна. 12 гэсэн тоо гарч ирлээ. 19, 33, 4, 37, 28, 12. Энэхүү 6 тоо байрлалаараа таргалцахгүйгээр таны сонгосон тоодоо таарч байгаа юм бол та 120 сая төгрөгийн азтан болж байна. За 7 дахь дугаар буюу бонус тоо маань 18 гэсэн тоо сонгогдсон гарч ирж байна. Бонус тоо маань 18-аар сонгогдсон гарч ирлээ. Үндсэн 6 тоон дээрээс таны тоо нэг тоо зөрсөн байвал та бонус тоогоо оролцуулаад бас азтан болох боломжтой юм шүү. Ингээд үзэгч та бүгдийг азын тэнгэр вэцэн ингээд итгэлтэй байна. Азыг атгандаа. Баяртай үзэгч таа. Дэлхийн лотерей Монголд. Үндэсний лотерей.